Өнөөдөр бид хоёр бол мэдгүй яагаад ч тэг юм хамаатан тагаа хийгээд байгаа байхгүй юу? Манай энэ амар гоё. Манай энэ дүүгийн төсөө дөрвөлж байгаа байхгүй юу? Ааха, долоотой. Би та нараар өмнө хутлаа хийсэн байхгүй юу? 14-тэй гэж. За, одоо 1 2 3. За, одоо За, манай лайк лайк болон болон subscribe дараарай. Бүр ягаан өнгөтэй амар гоё байгаа ч тий. Манай ах минь авч өгсөн. Зөндөө олон бэлэг байгаа. Биш биш бичлэгэнд бараг орж чадах болов. Тань тийм. Тэг мэдгүй. Хэдүүлээ ямар ч ихсэн бичлэгээ эхлүүлцгээе. За, энэ бол амар гоё байгаа байхгүй юу, энэ цэцэг. Энэ жинхэнэ шүү бэ. Та нар миний хувцсан юм хартаа. Ааха, бид хоёрын хувцас яг адилхан. Харах уу? Нанико ски. За, одоо хамгийн эхний бэлэг болвол хой. Энэ бэлгийг та нар бол харахгүй шүү заяа. Энийг хамгийн сүүлд энэ амар нууцтай юм. Тэ. Одоо бусдууд нь харуулцгаая. Энэ одоо юу вэ? Чи энэ. За. Энэ одоо юу вэ? 3 2 1. Йой. Энэ бол би өмнө нь ярих явцсан. Тий. Тэмээ. Тий, одоо тийм. Үхэр тэгээд Хон. хон тий. Ер нь бол тий. Тэгээд одоо дараачийн үзүүлбэр болвол та. Пицца байгаа шүү манай. Пицца. Энэ пицца нэсгүй шээ. Харин энэ камеран дээр ингэж харагдаад байгаа болохоос Энэ жинхэнэ төлөөс бол ингэж энэ жинхэнэ төлөөс бол пицца шүү. Та нар энийг юу гэж харсан бэ? За, дараачихын та нар comment-эн дээр юу гэж харсныгаа бичээрэй. Харин тийм. Та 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 та. За, манайха comment дээр бичүү бичээрэй. Бичихгүй байгаа даа. Үгүй шүү дээ. Та нар лайк болон subscribe заавал дарах хэрэгтэй шүү. Тэгээ та нар бити ингээ муухай үг бичээд байл та. Би бүр гомдлоо шүү дээ. Бичлэгээ хийхээ болчихоо. Бичээд бай тэгвэл. Тэгээд. За. Юм байна. Тийм ээ? Тэ. Би чи манайха өөр газар хийхгүй бол юм шүү дээ. Тэгвэл аваад явъя. За.